За, та бүхэндээ би өнөөдөр энэ аппаратаа яаж одоо хэрэглэдэг зааврыг та бүхэндээ танилцуулъя. За, түрүүлээд би одоо усанд орж гарч ирээд нүүрэндээ юу ч түрхээгүй байгаа. Тэгэхээр энэ skin fitness гэдэг одоо, тийм ээ, хошуугаа хэрэглэхийн тулд заавал ийм коллаген boosting gel-ийг түрхэх хэрэгтэй байгаа. За, тэгээд өөрөөсөө харамлахгүйгээр аль болохоор ихэнх шиг түрхээд өгөөрэй. Яагаад тэгэхээр энийг түрхснээрээ илүү их одоо тий үжипа, чумпа гэсэн энэ хоёр одоо юу мэн хушууныхаа үр дүнгийг үзэх байгаа. За, дээрэс нь одоо бидний арьсыг хамгаална. За, ингээд нэлэнхүйдэн ингээд түрхээд өгөөрэй. За, хүзүүндээ бас ингэж үзэж байгаа бол хүзүүгээ бас ингэж түрхээд. За, ингээд нэлэнхүйтэн сайхан ингээд тараагаад, за, ингээд түрхэж. За тэгэнгүүтээ аппаратаа одоо энэ болохоор чинь хошуу ингээд хоёр хошуутай байгаа, тийм ээ. Одоо гүжипа, чумпа гэсэн. За, тэгээ хэрэглэхдээ яаж хэрэглэх вэ гэхээр ингээд эргүүлэхэд л болоо. Artistry гээд Skin Fitness гэдэг одоо энэ хошуу маань одоо ажиллаж эхлэх байгаа. Skin Fitness гэдэг улаанаар гарах хэрэгтэй байгаа. За тэгэнгүүтээ энэ дээр дараад, за, дарахаар 1-ээс 5 гэж байгаа. 1-ээс 5. Тэгээд өөрөө 1 дээр юм уу, 2 дээр юм уу, 4 дээр юм уу, 5 дээр юм уу өөрөө хийж үзээд хэрвээ ингээд доороосоо хорсохгүй ч юм уу те байх юм бол 4 5 дээр хийж болно. Үл ялж байгаа ингээд хорсоод байх юм бол 2 3 дээр хийсэн ч болно шүү. За, би болохоор чинь 4 дээр хийгээд үзье. Нэмэхдээ дангуут дүр болчихно. За, эхлүүлье гэх юм бол ингээд дарахад болдог байгаа. Тэгэхээр ингээд 0 гэж байгаа те 0 0. Ерөнхийдөө нэг удаа ингээд хэрэглэхэд 50 одоо шат буюу 50 удаа хэрэглэх боломжтой. За, тэгээ нэг газараа 6 секундээс илүү байхгүй. 6 секундын дараа өөрөө унтардаг байгаа. За тэгээ ингэж бариад, за, тэгээ гелээ түрхсэн шүү дээ, тэ. За, би хаанаас эхлэх вэ? За, ерөнхийдөө бол 2 хацар 10 10 тэгээд дух 10 2 90 ингээд 10 10 одоо тий хүзүү 90 гээд ингэж хийвэл аягүй зүгээр байдаг. За, түрүүлээд би болохоор хаанаас эхлэх вэ гэхээр яг одоо эндээс эхэлж. Ингээд 6 секунд л өөрөө унтарчихна. За, нэг явсан газраараа ахиж явахгүй. За, ерөнхийдөө бол доороосоо 43.6 градус нэгсэндээ халж явж байгаа. За, тэр нь юу гэсэн үг вэ гэхээр одоо арьсанд хөгшөрсөн, нарийссан, гэмтсэн коллагенийг нураагаад шинээр одоо коллаген үйлдвэрлэж өгч байна гэсэн. За, миний хувьд бол 4 бол яг болж байгаа шиг байна. За, нэг явсан газараа ахиж авахгүй. За, тэгээд энэ аппарат нь болохоор чинь яг ингээд наалдчих хэрэгтэй.